Өнөөдөр дэлхий дахин 37 сая хүн хүний дархлал хомслын вирусын халдвартай амьдарч байна. Хүний дархлал хомслын вирус нь архаг явцтай халдвар, дархлалын тогтолцоонд тухайн хүнд зовөр илрэлгүүгээр 6 сараас 10 жил үргэлжилж халдвараа тараах эрсдэлтэй. Дохин нэмчлэгдэх боломжтой архаг халдварт өвчин юм. Хүний дархлал хомслын вирус нь үндсэн 3 замаар халдварладаг. Үүнд бэлгийн замаар цус цусан бүтээгдэхүүнээр хүний дархлал хомслын вирусын халдвартай ихэс хүүхдэд халдварлана. Харин үнсэлцэх, гар барих, тэвэрхэд халдварлахгүй. Дохоос урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой. Үүнд хосууд бие биендээ үнэнч байх, тохиолдлын бэлгийн хавдлаас татгалзах, бэлгэвч хэрэглэх, цаг алдалгүй шинжилгээ өгөх нь хамгийн зөв шийдвэр болно. Дохын эсрэг хамтдаа